зарын хөгжлийн агентлагийн нугаал туслах хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн. За энэний үр дүнд бол одоо суманд маань өнөр тал чир ашиглалтын холбоо бэлчээр ашиглалтын 5 хэсэг байгуулагдлаа. За энэ төсөл хөтөлбөрийн хэрэгжилтээр бас баахууд л бол зөв зөвхөнтэй юм яасан. Бас хөрөнгө оруулалт өөрснөө дундын хөрөнгөтэй болсон. Тэр хөрөнгө оруулалтаараа бас зохисороо бид нар хувийн өөрснийг хөрөнгөтэй бол тэрээга бололцоогүй зээл авч бас эргэн төлөлтөөр ашиглаж байгаа. Манай харш 2013 онд үүсгэн байгуулагдсан 196 малчин эрхийн гишүүнчлэлтэй. Одоо малаас гаралтай түүхэд ноос ноолуур аршир бүгдийн аймгийн тоон цэцэрэг дундын оршоотой хамтарж үндэсний үйлдвэрлүүд гэрээ хийж нөгдөг. Үндсэндээ малчтаас бэлтгэсэн аршири эрдэнэ түүлдүүр ноосыг бол аршириг дархан ноолуурыг бол заа тэгээд тухайн жилийн хан шиг харалтсаж байгаа үйлдвэрүүдтэй гэрээ хийдэг. Энэ жил бол манайх ноолуурыг хөвсглийн лидер гишмээр үйлдвэрттэй хийсэн. Ноосо эрдэнэтэй хийсэн одоо ноос падаа юугаа бичээд одоо явж байгаа. Ноосо аччиж эхэлж байгаа. Заа тэгээд хоршоондоо малчт аршир түүхэд бүтээгт хүнээ өгнөгдөг чи одоо нэгт чинжин гар дамжуулахгүйгээр өгтөр малчт одоо урамшуул дээр нь үнийн зөрүү авна. Дээр нь хоршоогоороо дамжуулаад зээлийн үйл ажиллагаа гаргадаг. За тэгээд манай хоршооны малчт бол хамтарч ногоон төчөөл тариална. 2008 онд ч нэг айхтар цууд болоод тэгээд малчт чи өрхөө нэлээд дартай барьцсан байх үед энэ ногоо алт чинь юм уснаа сайхан төсөл ингэж хэрэгжиж. Тэгээд бидний одоо айл өрх болгонд 35,000 төгрөг босломжоор өгье гэж. Тэгэнгүүт энүүнийг авалгүйгээр малчит өөрснөө ахаад 35,000 төгрөг өрх хүрээс гаргаж яваад одоо 70,000 төгрөг нэг гэсэн үг шүү дээ. Тэгээд сайхан дундаа сантаа болж яваад. Ингээ энэ сангаа ахиж сантаа болоод авч байгаа юм чи ахи нөгөөтэйг арибжуулах махтай болж дотроо зээлээд 2% хөвтэй бас чиг. Тэгээд яг л хэсгийнхаа малчит л зээлдэг. Яасан баггүй одоо бол тэгжлээ зээлдэг юм л та дотроо гэсэн. Сумч одоо 24 сая төгрөгийн дундын сантаа эхэлж байлаа. Одоо 63 сая төгрөг давцсан юм ашгүй. Ийм өрөгөчтэй ажилласан доо эдгээрийнх нь ч одоо байнга орлого байхгүй. Бас нэг удирлын орлоготой хүмүүс шүү дээ гэж чинь. Тийм учраас тэгээ хүн юм чинь одоо энэ нэгэн амьдарч байгаа ч байнга мөнгө хэрэг болдог нөгөө өтгөө яаж болох вэ? Тэр энэ дундынхаа санд мөнгөийг зээлэх маягтай. Тэгээд бас чиг болоогд дундынхаа санд мөнгөийг арибжуулах маягтай нөгөө талтай 2% хөвтэй. Тэгээд нөгөө гинзээ одоо нүүдээ суудлаар одоо чинь эрдэн гэсэг нэлээ байхгүй болчихлоо. Хуурцсан. Тэгээд одоо тэр хэрэг техник хөдөлгөөлт хэрэг техник болж байна. Тэр нэг нөгөө бензин тосны мөнгө ойр зүүр хэрэглээний мөнгө энэ чинь бол маш чухал хэрэгтэй. Тэгээд одоо 63 сая төгрөг болцсон. Ахаад малчтын чинь бас дотроо зээлгээд нь төв сүрэн газрын хүмүүс бас нөгөө биднүүдээс зээлэх сонирхолтой. Нөгөө алтын чинь мөнгө байгуу яаж яадаг юм тэр гэх. Тэгэхээр нь биднүүд хадгалан зээлийн хөршөө болохоор шийдэж. Хадгалан зээлийн хөршөө бол ёо хэрэгсэн. Нийт сумынхаа нийт хэрэгтэй өчлөх нь шүү. Ингиж хийдэ. Одоо нөгөө ичиг баримт юм аа юу болцсон байна л та. Одоо нугаалт төслөөс 15 сая төгрөгийг Ерөнхий нийт малчтаас 15 сая төгрөгийг нийлүүлж одоо нийт дундын сан маань одоо 30 сая төгрөгтэйгээр одоо үйл ажиллагаа явуулж эхэлсэн байгаа. А энэ үйл ажиллагаа доктортой сая усны үр дүнд одоо 2018 онд одоо 60 сая төгрөгтэй болсон. А ингэхлээр цаашдаа бол одоо хөгжлийн одоо дараагийн үе шатах болох одоо хадгалан зөвлийн хөршөө болох шаардлагатай болж 21 гишүүнтэй 4,200,000 төгрөгийн хөрөнгөтэйгээр байгуулагдаж байсан. 20 оны 7 сарын 3-нд санхүүгийн зөвлөх хороноос одоо тусгай зөвшөөрөл маань гарч түүнээс хойш одоо доктортой үйл ажиллагаа явуулсны үр дүнд 282 гишүүнтэй нийт 141.5 сая төгрөгийн нийт актив хөрөнгөтэй а 60 гаруй одоо хадгалам эзэмшигч гишүүнтэй болж а 3 ажлын байрыг бий болгосон.